Дараагийн мэдээг танилцуулъя. Японы хөдөө аж ахуйн сайд олон нийтээс уучлал гуйсан байна. За энэ хүү уучлал гуйсан гол шалтгаан нь бол түүний тохиромжгүй одоо үг хэллэг яриатай холбоотой үйлдэл гаргасан учраас энэ хүү ард иргэдээс уучлал гуйх шаардлагатай болсон байна. За хөдөө аж ахуйн сайд Тако Эдогийн хувьд нэгэн улс төрийн арга хэмжээнд оролцох үеэр нь түүний дэмжигчд нь түүнд бол цагаан будаа бэлгэлсэн. За энэ үеэрээ бол дахиад цагаан будаа авах шаардлагагүй, хизээч одоо цагаан будаа авах шаардлагагүй боллоо. За магадгүй одоо илүүдэл будааг нь худалдаж боломжтой гэсэн иймэрхүү хошигнол хийсэн байна. За энэ хошигнол нь бол цаг үеэ мэдэрч чадаагүй ийм хошигнол болж байгаа. За сүүлийн үед бол Япон цагаан будааны үн өссөнтэй холбоотой ард иргэд энэ хүү үнийн хөөрөгдөлтэй холбоотой ихээхэн санаа зовж байгаа. За гэтэл бол хөдөө аж ахуйн сайд тухайн асуудлыг одоо хариуцдаг хүн ийхүү хошигнол илэрхийлсэн явдал нь ард иргэдийн дургуутслыг хүргэсэн байна. Японы хөдөө аж ахуйн сайд Тако Эдо ням гарагт тусан улс төрийн хандив арга хэмжээнд оролцохдоо хизээч будаа худалдаж авах шаардлагагүй болсон. Тэр байтугай зархад хангалттай цагаан будаатай боллоо гэж хэлснийг нь Японы хэвлэл мэдээллийн хэрэгслүүд олон нийтэд мэдгэсний дараа энэ хүү дуйлаанд дэгдсэн байна. Даваа гарагт сэтгүүлчдийн шахалтанд орсон Тако Эдо тухайн үед цугларсан хүмүүсийг хөгжөөхийн тулд нөхцөл байдлыг хэтрүүлэн ярьсан гэдгийг хүлээн зөвшөөрч мэдээлэлээ илүү тодруулан ярихыг оролцсон байна. За тэрээр би их нэртэй уцаар загнуулсан бид хоёр зүгээр л хоёулаа байдаг болохоор бидэнд ерөнхийдөө бол хангалттай будаа байгаа учраас бид будаа авах шаардлагагүй байдаг. Цагаан будаа хэрвээ дуусгах юм бол эхнэр бас гарч цагаан будаа худалдаа авдаг гэсэн иймэрхүү залруулгыг хийсэн байна. За олон нийтийн мэдээллийн хэрэгсээр тухайн бичлэгэн цацлагдсанаас хойш бол Тако Эдо арга хэмжээндээр үг хэлж дэмжигчээс их хэмжээний будаа авч байгаа гэдгээ хошигнсон нь бол ард иргэдийн дургуутслыг хүргэсэн байна. За японочууд энэ явдалд ихээхэн дургуутсч байгаагаас үүсгэд Японы өнөөгийн улс төрийн нөхцөл байдалд хүнсний аюулгүй байдал тэр дундаа цагаан будааны асуудал маш эмзэг сэдэв болсныг харуулж байгаа. За ерөнхий сайд Шигеро Ишибагийн тэргүүлсэн эрх баригч либерал ардсан намын засгийн газрын хувьд 7 дугаар сард болох дээд танхимын парламентын дээд танхимын сонгуульд оролцох ёстой болно. Гэтэл тэдний хувьд одоо нийгмийн эдийн засагт тулгамдж байгаа асуудлыг шийдвэрсэн байж иргэдээс олонхын саналыг авах боломжтой болно. Саяхан Кёдо нүүс агентлагийн явуулсан судалгаагаар Ишибагийн засгийн газрын дэмжлэг 27.4%-аар бурч түүхэнд байгаагүй доод түвшиндээ хүрсэн. За санал асуулгад оролцогчдын 90 орчим хувь нь засгийн газрын цагаан будааны үнийн өсөлтөд тэмцэж байгаад сэтгэл дундуур байгаагаа илэрхийлсэн байна. За засгийн газар зах зээлийг товчржуулах үнийг одоо барих зорилгоор 3 дугаар сард онцгой байдлын нөөцөөсөө цагаан будаа гаргасан гэвч бол энэ арга хэмжээ нь төдийлөн дөрвтэй нөлөөг үзүүлээгүй. Гэтэл бол засгийн газрын нэг гишүүн нь энэхүү мэдээлэл гаргасан ард иргэдийн дургуутслыг хүргэсэн байна.